Сахим хөгжлийн харилцаа холбооны яамнаас төрийн шийдвэр гаргалтын багц мэдээллийг авлигатай тэмц газарт хүлээлгэж өглөө. Засгийн газрын тусгай сангууд, тусгай зөвшөөрлүүд, нийслэлдэх газар олголтууд гээд иж бүр мэдээлэл багтаж байна. Өнөөдөр хүлээлгэж өгсөн 10,000 хуудас баримтжигт нийслэлийн үе үеийн удирдлагуудын газар олголтын мэдээлэл барилга байгууламжийг хүлээж авсан улсын комиссийн гишүүдийн дүгнэлтээс эхлээд төрийн өмчит компаниудын удирдлагуудын цалингийн мэдээлэл байна. Өнгөрсөн хугацаанд нийтдээ 38 нэр төрлийн 970 гаруй мянган мэдээллийг нэгтгэж, мөн 23 байгууллагын 550 гаруй багц мэдээллийг нэгтгэн авлигатай тэмцэх газарт ийхүү хүлээлгэж өгч байна. Тэр эрх бүхий албан тушаалтаа өөрөө гарын үсгээ зураад мэдээлэл гэж өгсөн. Тэгээ бид нар мэдээллийг шилэн дэмдэр нэгтгэхдээ яасан бэ гэхээр инфографик байдлаар хамгийн их зээл авсан. За одоо нэг компани хамгийн их зээл авсан компанийн нэр нь тухайн компани нь одоо хууль хяналтын байгууллаар шалгаж ирсэн үү эсвэл бүх одоо мэдээллүүдийг боловсруулах дүгнэлт хийх юм боломжтой болгоод ирүүлж байгаагаараа бол авлигатай тэмцэх газрын үйл ажиллагаанд бид бас тусалцаа үзүүлж гин тийм учраас цаашдаа авлига ашиг сонирхлын та одоо холбоотой хэрэгүүд дээр хурдан хугацаанд шийдвэр гаргаад одоо шүүх рүү шийдэх нөхцөлийг бүрдүүлж өгөөч л гэж авлигатай тэмцэх газар хүсэж байна. Хайлт хийж машин уншуулах боломжтой мөн инфографиктэй хэлбэр болгон боловсруулсан багц мэдээлэл нь авлигатай тэмцэх газрын мөрдөн шалгах үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлэх боломжтойг салбарын яамнаас хэлж байна.